Өнөөдөр 2025 оны 11 сарын 30-нд нэгэмслэг хийхээр шийдлээ. Сая номсон сууж байхдаа л энэ ойлголоо. Надад бол яг одоо цаг үлдээгүй байна. Цаг үлдээгүй байна. Тэгээд 10 дугаар ингээд төгсөн тэгэхээр одоо одоогоор 18 сарын хугацаанд 18 сарын хугацаанд би бүх юмнуудаа энэ цагаал тултал ашиглаж чадахгүй бол би одоогоор бараг л 10 жилийг зүгээр өнгөрөөцсөн байна, цагаа алдсан байна гэж юу нь бодож байна. Надад тэгээд ямар цаг алга үлдсэн байгаа хэдэн цагтаа би хичээх хэвээр. Надад тийм сул цаг алга тэгээд 12-оор төгсөхдөө дахиад нэг бичлэг энтэй харьцуулсан бичлэгийг болон тэгээд хийхгүй бол би энэ юу ч хийж чадаагүй цагаад дахиад дэмий үрсэн гэсэн үг. Харин хэрвээ би цагад дэмий өрөхгүй үлдсэн цагаа сайн ашиглаж чадаад сайн сургуульд орж чадсан бол би дахин бичлэгийг болоо тэрийг хэлье. За тэгээд энэ бол миний ирээдүйн өөртөө үзүүлэх бичлэг байх болно.